Сайн байцгаана уу монголчуудаас Стокгольмоос Наран Чим ярьж байна. Би танарт өнөөдрийнхээ мэдээллээр юу вэ гэхээр нөгөө намрын улирал эхлээд тийм ээ. Одоо хүүтэн сөрөний улирал эхэлж шүү дээ. Тийм учраас нөгөө ханиа томоо маш илбэг болно тийм ээ. Ханиа томооны цаг л эхэлж байна гэсэн үг шүү дээ. Тийм учраас үүнээс ханиа томоо хүрэхгүй байхын тулд яах вэ тийм ээ гэдэг талаар хэдүүлээ ярилцгаая. Тэгэхээр хамгийн нэгдүгээр мэдээж та одоо зөв хувцлалт тийм ээ. Хүүтэн сэрүүнийхээ улиралд тохирсон хувцас сайн тохируулж өмсөж явах хэрэгтэй. Өглөө оройдоо сэрэг хүн байдаг тий. Нөгөө даарч хүрэхгүйгээр байх нь маш чухал. Үүнээс гадна та биендээ нөгөө амин дэм дархлаагаа муудахгүй тул тийм ээ. Айгу сайн амин дэмтэй хоол хүнсний тэжээлийг идэж явах нь маш чухал. Тэгээд үүнээс гадна нөгөө цар тахлын маань бас хоёр дахь давлгаа буюу ерөнхийдөө жоохон шведийн телевизээр нь одоо мэдээгээр хэлж байгаа тийм ээ. Нөгөө халдварын тархалт бас жоохон ихсээд эхэлж байгаа байхгүй юу. Тийм учраас үүнээс урьдчилан сэргийлэх анхаарал болгоомжтой байх нь бидний маш чухал тийм ээ. Үүнд юуг анхаарах вэ гэхээр нөгөө аль хоор хит биентэйг ойртохгүй байх тийм ээ. Зайнаас одоо ярилцах мөн хит олон хүнтэй газар 50-аас дээш хүмүүстэй газар хүмүүс цуглаж болохгүй гэх мэт гарынхаа ариун цэврийг сайн цахих хэрэгтэй гэсэн дүрм журийн бас сайн дагах нь маш чухал шүү. Тэгээд одоо заавал маск зүү гэсэн дүрм журмч байхгүй л байна л да. Гэхдээ та нар ерөөдөө нөгөө тээврийн хэрэгслээд нааш чашаа ажилдаа явж байгаа бол тийм ээ маска зөөхгүй яагаад гэвэл чи нөгөө ингээд нэг дор олон хүн байж гин тийм ээ. Тэгээд агаар тийм амархан гадаа байгаа шиг солилцоо байхгүй шүү дээ. Тийм учраас тээврийн хэрэгслээр явахдаа та нар маска зүүх нь ер нь илэрхгүй гэж бодож байна. Гадаа явж байгаа тохиолдолд та зайнаасаа бариад явж байхад маск заавал зүүх шаардлага байхгүй шүү дээ. Нөгөө маскыг чинь нөгөө цаг тутамцалж орчтой юм уу те инхээр бас эдийн засгийн хувьд ч хүндрэлтэй. Тийм учраас та тээврийн хэрэгслээр явж байхдаа зүүчгээд гадаа явж байхдаа бол авч хаад гэж болно шүү дээ. Миний хувьд бол яг тэгж байгаа. Тэгээд нөгөө амин дэмтэй хоол хүнсний тэжээл хэрэглэх маш чухал. Үүнээс гадна энэ жил ямарваа энэ жил нэлээх жим сургацсан байна те. Ялангуяа нөгөө ансиг та түүж амжаагүй ч гэсэн нөгөө юуны энэ тентх жимсийн цахууд байдаг шүү дээ. Жишээлбэл хотын төвд хой тариа дээр байж байгаа тийм ээ. Жимсийн цахаас ансиг худалдаж аваад гэртээ одоо хандлаад уухад бол энэ нөгөө амьсгалын зам буюу уушгинд маш сайн шүү дээ. Тэгээд миний хувьд бол нөгөө тэр ансиг энэ жил нэлээх түүссэн, нэрсийг бас түүсэн. Тэгээд тэрийгээрээ нөгөө чанаад өдрөд ингээд тавьчихад тэрийгээ уугаад ингээд. Тэгэхээр хүний нөгөө биед хэрэгцээтэй тэр С витамин бүх юу амин дэмүүдэн тий тэрийг авчиж чадж байгаа учраас бас гаднаас халдвар авах нь тийм амархан халдвар авахгүй байхаа гэж найдаж байгаа. Тэгэхээр би яа гэхээр зүгээр ансиг чанаал дээрээс нь жоохон гашуун байдаг учраас хүүхдтэй ч суулгахын тулд жоохон зөгийн бал нэмээд тэгээд ингээд уучдаг. Жоохон ханиадны сэжүр гарч яхад ч гэсэн яг тэгээ ухаар зүгээр болчдаг. Тэгээ яг та яг ханиадны ихний шин тэмдэг эхэлж байгаа үед тийм ээ жоохон ансныхаа нөгөө хандаа бүлээнээр нь уул танд бас бүр маш сайн шүү гэж зөвлөх байна. Чацарган ч гэсэн байгаа тийм ээ. Чацарган болохоор нөгөө орцлогрууд дээждэг штэ. Тэ тэндээс худалдаж аваад бас ингээд би болохоор дандаа нөгөө бүтлэр нь чадахгүй ерөөхдөө нөгөө хутгач миксрүүд байдаг штэ. Миксрээр ингээд нөгөө хутгаж бүр ингээд мундаг болгочоод тэгээ чанчдаг. Нэрсэн дээр болохоор нэг их би зүгийн балыг гэдэг нэрсч өөрөө чихэрдэг болохоор тэг шаардлага байдгүй юм байна. За тэгээд мэдээж нөгөө өвчин ханиад хүрээд эхлүүл тийм ээ. Одоо хурцуул мэдээж явах хэрэгтэй. Ханиад хүрж байгаа тохиолдолд бас нөгөө хоолоо аяга амархан өвдчихдөг штэ. Тэгэхээр хоолоогоо өвдөхгүй байхын тулд хамгийн нэгдүгээр юу анхаарах вэ гэхээр та нөгөө байнга одоо жишээл хөвдөг хүн байж болно штэ. Хоолундаа ерөнхийдөө нөгөө 2 цаг тутамд биш тийм ээ. 2 цагаас богдохон нэг 30 минут юм уу 1 цаг болоод юм идэл юм уугаад ах бол бас жоохон дэмээ байдаг. Ягаад гэхээр хүний нөгөө амны хүндийнд тийм ээ өөртөө гаднаас орж байгаа бактерийг устгах тийм ашигтай бактери бий болж байдаг байхгүй юу. Тэгэхээр та ингээд ерөөсөө байнга хивээд байвал тэр ашигтай бактери чинь гүйцэж бий болж чадахгүй ингээд буцаад өөрийгөө өвчлүүлэх юм эрсдэлтэй байдаг. Тийм учраас та аль болохоор одоо 2 цагаас
бог хугацаанд юм өд жоохон дими гэж хэлэх байна. Тэгээд ерөнхийдөө хоолоо юунаас болж өвддөг вэ гэхээр тийм ээ. Манайхан нөгөө хоолны мах гэж яриад байдаг штэ. Тэр чинь болох нөгөө гүйсмэлжирхаа тэр чинь бас тодорхой үүрэгтэй байхгүй юу? Тэрний яадаг гэхээр гаднаас орж байгаа хүний хоол хижээлийн зүйлээс ингээ орж байгаа гаднаас орж байгаа бактери вирус шүү дээ тий. Тэрийг ингээд устгах, ариусгах үүрэгтэй гэж идэг байхгүй юу? Тэгэхээр хэтэрхий их тэр нөгөө ихтэй дэвэл нөгөө өөрөө тэрийг усгаж чадахгүй өвчилж эхэлж байгаа нь тэр байгаа байхгүй юу? Тийм учраас бас нөгөө хоолоо өвж гэнэ гэж та тохио за энэ чинь хэтэрхий бактери жишээ болохгүй шүү гэдгийг хэлж байгаа. Тэгэхээр та нэгдүгээр хамгийн нэгдүгээр та түүхийн эмбитий хамаагүй хүнсний бүтээгдэхүүн ид тийм ээ. Мөн нөгөө янз бүрийн одоо жимс эдрийг сайн угааж одоо цэвэрлж идэх нь маш чухал тийм. Ялангуяа нөгөө Монголд байгаа хүмүүс маань ингээл нөгөө хятадаас бүтээгдэхүүн хүнсний бүтээгдэхүүнд орж иж байдаг тэрийг ингээл нөгөө одоо жишээл альмиг гэхэд л сайн угаахгүй идэх тэрийг бол бүр гаднaalынх нь хальсыг бүр ингээд авч хальсгүй идэх хэрэгтэй тийм. Тэгэхгүй бол ингээл таныг өвчлүүлэх бас маш их өндөр эрсдэл байгаа байхгүй юу. Ерөнхийдөө дэмжиж ингээл маш их химийн бордоогоор ингээл хурд ургуулах гадсан жир болгодог ийм зүйлийг тийм ээ. Тэгэхээр ингээд өөрийгөө өвчлөжгүй тулд амжилтсан ямар хүнсний бүтээгдэхүүн идэж байгаа вэ гэдгийг одоо сайн бодолцож идэх хэрэгтэй тийм ээ. За тэгээд нэгдээ өвчлөөд эхэлчихлээ. Өвчлөөд эхэлсэн тохиолдолд юу хэрэглэх вэ гэхээр миний хувьд би маяг царун хэрэглэдэг. Царун ингээд би бас аяга амархан хоолоо өвдөж гэдэг учраас имзэг тэгээд царун ерөөсө буцалгаад 15-аас нөгөө хоолын чи хүртэл хэр зэрэг байгааг гасан шалтгаалаад 15-аас 30 минутын зайтай нөгөө хоолоогоо зайлаад тасгаад байх. Тэгэхээр нөгөө хоолоо аяга амархан зүгээр тэр байтгаа бүр идээлцэн хоолоо ус бүр аяга зүгээр болгочтой. Тэгээд нөгөө царун харин нөгөө юуг анхаарах вэ нөгөө шарилж буюу тийм ээ ургамлын харшилтай хүмүүс идэг штеп. Тим хүмүүс бол царун болгоомжтой байгаараа. Тэгэхгүй бол нөгөө бас харшилчийн хөдөлгөөд баларч чаддаггүй штеп. Миний хувьд бол царун зүгээр хэрэглэдэг учраас би танад хэлж байгаа. Хэрвээ тэгээ одоо энэ жил бол надад царун байхгүй л байна л да. Би энэ жил нөгөө Монголд явж чадаагүй нөгөө царунгач авч чадаагүй юм л байна. Тэгэхээр нөгөө айл болгонд давс байж байгаа. Хүний ерөөсөө гарын дорох материал тийм ээ. Айл болгонд давс байж байгаа шүү дээ. Тийм учраас хэрвээ танд жамц давс үйл бүр сайн тий байхгүй бол зүгээр хоолныхаа давсыг нэг юм 100 г усанд тийм ээ 100 г 100 мг усанд заяа энэ цайны халбаар 2 удаа давс хийгээд нөгөө давсынхаа усмлыг хийчихэж байгаа тийм ээ нөгөөдгөрөө бас яг хоолныхоо өвдөлтөөс шалтгаалаад 15-аас 30 минутын зайтай хоолоогоо зайлаад асгаадаа зайлахдаа нэлээд гүнзгий цааш нь сайн зайлаад асгаад ивэл таны хоолоо бас нөгөө маш амархан зүгээр болчихно. Яг өвдөж эхэлж байгаа үед нь бол амархан арга хэмжээ авах нь ийм зүйл байгаа. Монголд болохоор би ямар юм байгааг мэдэхгүй байна. Би гэхдээ ямар ч байсан хамгийн түрүүнд нөгөө ийм барьж авахыг ерөөсөө хүсдэггүй айлдгаар нөгөө ахуйн аргаар буюу тийм ээ. Одоо байгалийн бүтээгдэхүүнээр одоо өөрийгөө жижиг айгу хичээж явдаг. Тэгээд Шведэд болохоор тийм ээ. Нөгөө хоолойны нэг ийм юм байдаг. Би энийг айгу хэрэг өвдсөн тохиолдолд энийг бас нэлээд хэрэгэлдэг. Энэ нөгөө имийн жаргуу өгдөг юм байгаа. Тэгээ имийн жаргуу альчимын сангаас та ороод авч болно. Энэ бол нөгөө надад байгаа нөгөө инифара тийм ээ. Шведэр бол инифара. Нөгөө англиар болохоор жинжир, монголоор болохоор цагаангаа шүү дээ. Ягаад би энийг авч хэрэгэлдэг вэ гэхээр цагаангаа чи ерөнхийдөө хүний нөгөө эрүүл мэндэд бас айгу хэрэгцээтэй. Ялангуяа нөгөө хий ханиалганд бас айгу зүгээр айгу сайн байдаг хгүй. Гэтэ ямар нэг юм чи нөгөө тунгийн тааруулах хэрэгцээтэй гэдэг тийм ээ. Тун тарахгүй их тийм үү багт бол бас ямар ч үр дүн байхгүй шүү дээ. Тэгээд энийг тэгээ би яаж хэрэглэдэг вэ гэдгийг би дээрх нь нөгөө дээр нь байгаа хайрцагын дээр нь байгааг би танад уншаад өгчээ. Энийг нөгөө 6 наснаас дээш их тийм ээ хүүхэд том хүмүүс аль аль нь хэрэглэж болно. 6 наснаас дээш шүү. Тэгээд хэрэглэхдээ яах вэ гэхээр нэг ширхгээр нь тийм ээ амандаа хийгээд нөгөө ингээд хүлхээд хайлуулна. Удаанаар хайлуулж хэрэглэнэ гэж байгаа. Тэгээд хэрэглэхдээ хэмжээ нь юу вэ гэхээр одоо нэг өдрийн дотор тэг 24 цагийн дотор 12 ширх хамгийн дээд нь 12 ширхийг хэрэглээрэй гэсэн байна. Хэрэгэл тэгэж нөгөө ам дотор хайлуулахдаа яах вэ гэхээр нэгээс 3 цаг тутам гэж байгаа. Тэгэхээр нэг цаг тутам та амдаа хийгээд хоолойныхоо өвдөлтөөс шалтгаалаад тийм ээ цаг тутам та хүлхэх юм уу? Эсвэл 2 цаг тутам эсвэл 3 цаг тутамд амдаа хийгээд хүлхээр гэж байгаа. Миний хувьд болохоор би дандаа нэг 3 цаг тутамд амдаа хийж хүлээж байгаа.
зүгээр болгочдөг. Үүнээс гадна бас өшөө зөндөө олон төрөл байгаа л да. Зөвхөн надад байгаа нөгөө энэ байгаа учраас би та нарт үзүүлж байгаа шүү. Та тэгээ хэрвээ их юм бол эмийн санд ороод тийм ээ одоо шивэд байгаа хүмүүс шүү дээ. Эмийн санд ороод миний хоолоо өвдөд байна. Надад ямар нэгэн эм санал болгооч гэхэд танд нөгөө ийм гээд зөндөө олныг санал болгоно. Тэндээс та тэгээд өөрийнхөө сонгоод аваад эмийн одоо эмийн сажнаар бол маш сайн зөвлөд маш сайн зөвийг олоод өгдөг юм шүү гэж хэлэх байна. Үүнээс гадна тийм ээ нэг зүгээр хэлэх зүйл нь юу вэ гэхээр нөгөө энэ эмгүү авж байгаа эм дотор нөгөө нэг ингээд нуглаад хийцэн нэг юм жижигхэн юм цаас байж байгаа шүү дээ. Энэ дээр хэрвээ та хэл мэддэг бол юу гэдэг вэ гэхээр тэр бүх эмийн дотор нь ямар зүйл орсон дээрс нь ямар үед хэрэглэх үү, ямар үед хэрэглэж болох уу ингээд бүр энгийн тийм заамрууд нь байж байгаа шүү хэрвээ юу та уншаарай. Тэгээ өөр нэг зүйл сонирхуулаад хэлэхэд тийм ээ Шведэд бол ерөөсөө хоолоо өвдөг ханиад хүрхэд эмчнэр бол ерөөс хязгаарч антибиотик сонирхол болгохгүй. Манайхан бол ингээл хамгийн түрүүнд антибиотик байна уу гэдгүүдэг тийм ээ. Антибиотик ерөөсөө хэрэглүүлдэггүй. Эмийн сандвич тэгэж нөгөө антибиотикийг одоо хин туртаа зараад идэггүй байдаггүй. Тэрийг зөвхөн антибиотикийг эмчийн одоо жороор нөгөө эм бичиж өгөхөөр те жор бичиж өгөхөөр түүгээр авдаг. Тэрээс бол нөгөө эмийн жоргуугаар авдаггүй. Тийм байдгийн. Тэгээд манайхны нөгөө хитрхи их антибиотикны нөгөө замбраагүй хэрэглэнээс болоод манад зөндөө их нөгөө антибиотикны эсрэг юу гэх юм нөгөө антибиотикын төсвөртэй бактеритай болчихсон хүмүүс маш их байдаг тий. Тэгэл хатгын шавуулаад ингээл нөгөө эмийн замбраагүй хэрэглэнээс ийм зүйл болчихсон байдаг байхгүй юу. Тийм учраас та ямарваа нэг хоолоо буюу ханиад төрж байгаа тохиолдолд хамаагүй дуртай юу ч хамаагүй антибиотик хэрэглэхээс айлхаар татгалцаарай гэж та нараас зөвлөх байна. Тэгээд хэрвээ бүр танд ингээд дахин хоолойч нь маш их амархан ойр орхон өвдөд ингээд зүгээр болохгүй байгаа тохиолдолд нь эмчид хандаад эмчид үзүүлээд нөгөө хоолооноос юм сорьц авч шинжилгээ авдаг нь штэ. Тэр шинжилгээг нөхөр одоо энэ тэргээр чин танд одоо аптикас биш нөгөө эмийн жор антибиотик өгөхгүйгээ эмчнэр бол тэгээ шийдчихдэг. Тэгээд аваад уугараа гэж зөвлөх байна. Тэгээ өөр та нартаа хэлэх зүйл юу вэ гэхээр тийм ямар ч үсэн нөгөө хоолойны эмний талаар юм байна. За тэгээд миний нөгөө өгж байгаа мэдээлэл буюу тийм ээ бичлэг маань таалагдж байгаа бол та нөгөө миний доор байгаа бичлэгийн маань доор байгаа subscribe руу ороод тэгээд subscribe хийгээрэй мөн share хийгээд мөн лайк дараарай гэж та нараас хүсэх байна. Тэгээд эрүүл биед саруулах хоншно гэдэг бүгдээ эрүүл сарвал байцгаараа гэж бие сайн бодцоож яж гараа гэж хэлэх байна. Тэгээд анхаарал тавьсан баярлалаа. Дараагийн бичлэг хүртэл баяр таа.